За, сайн байцгаана уу? За, аягны хариу өдөртөө актны хариу жилдээ гэж үг өгдөг, тийм ээ. Аягны хариу өдөртөө актны хариу жилдээ. За, энэ компани болохоор одоо намайг хүмүүс ахын дөө ингээ мөнгө төгрөгөөр live хийлээ. Мөнгө төгрөгөөр ингээ сурчлаа гэл ингээл хүмүүс, зарим нэг хүмүүс, бүгдөө биш л дээ. Ганц нэг хүмүүс орж ирээ тэгээд иддэг. Тэгээд наа чин одоо ингээл нэг рекламаар мөнгө олж, хоолоо олж идэ зогоож ингээд тийм биш шүү. Энэ ийм учиртай юм байгаа манайхаа. Энийг бас цааш нь бас сайн share лээд өгөөрэй. Тэгээ би нодлон одоо нөгөө нэг дөрөв хүүхэдтэй айгу ядруу айл байсан шүү дээ. Тэнд гэрийн тавилга хийхэд, гэрийн тавилга хийж өгөхөд энэ одоо дүү маань холбогдоод, энэ компаниас холбогдоод, энэ Солонгосын айгу гоё юм тавилгын материал ингээд гаргаж өгсөн юм аа. Тэгээ бидэд хамтраад тэр дөрөв хүүхэдтэй айлыг одоо ингээд сайхан тавилгатай болгосон. Айгу чанартай юм Солонгосоос оруулж ирдэг юм хавтангууд байгаа байна. Тэгээд би яг уу бас эр хүнийхээ хувьд, тийм ээ, бас ингээд эргээд ах нь ингээд та хэд тусуулъя, бас олон хүнд биш ч гэсэн те, одоо ингээд тавилга хийдэг байгаа хүмүүст одоо ингээд та хэдийг ингээд дамжуулаад өгөө гэд бас ингээд надтай нийлээ буян хийсэн хүмүүс ахгүй энэ хүмүүс чи. Тэгэхээр би одоо ингээд зав гаргаад ирээд дүүтэй уулзаад ингээд байж гинэ. Түүнээс биш мөнгө төгрөгөөр ингээд live даад яваад идэг хүн биш. Би тэр хэдэн төгрөгөөр яаж live д гэж мэдэхгүй. Гадуур энэ олонний танилуд бол өчнөөл сая, 2 сая, 3 сая гэл юм ярьж л идэм шиг үлээ. Тэгээ би бол яах вэ, нөгөө хүн чанараа гаргаад, тийм ээ. Одоо энэ хүмүүс бас гоё хүнлэг чанар гаргаад ингээ бие биендээ тусдаа дэмтэй бай гэсэн үднээс ингээд дүү дээрээ зориод ирсэн юм аа. 100 айл дээр. За, сайн байна уу ханда? За, сайн байцгаана уу? Сайхан үлжиж гин үү? Өө, сайхан. Ажил нь сайн уу? Өө, дайжгүй явчлаа. За. Тэгээ танаа нөгөө хавтангаар хэлгсэнээс айгуу гоё ийм чанартай ийм хавтангууд Солонгосоос оруулж ирд юм байна. Тэгээд танилцуулах гэдэг ханд бас хавтангаасаа танилцуулах уу? За, тэгээ. За, тэгээд юуны түрүүнд бас live үзэж байгаа бүх Монгол ард түмэндээ бас бүгдээрэнд нь шинэ оны мэнд хүргье. Тэгээд бас ахыг бас айгүй олон хүмүүст бас тусламж, тусалцаа үзүүлэхэд бас айгүй талархдаг. Тэгээ бас дөрвөн хүүхэдтэй айлд бас гэрийн солиод те, тэгээд тавилга хийж өгье гэд тэрийг нь сонсоод бас айгүй талархаад манайх бас тусалцаа үзүүлнэ шүү. Иймэрхүү цаан үлсийн аянд бол цаг үргэлж open гэж хэлээд, тэгээд бас ах бүх юм хариуцаад бүх зүйлийг хийсэн байгаа. Тэгээд бас талархаж байна. Тэгээд бас өшөө илүү ахын ажил үйлсийг өшөө илүү олон гэр бүлд, олон өрсүүдэд бас гэрэл гэгээ цацруулж яваарэ гэж бас хүсэн өрөөж байна. За, баярлалаа. Тийм, тэгээд манайх болохоор Солонгос улсаас тавилгын хавтан болон бусад дагалдах материалуудыг оруулж ирдгийн. Тэгээд бас хүмүүсийн сонголтоор бас тавилга угсраад офисын тавилгууд, гэрийн тавилгууд, бүх зүйлийн тавилгыг бол хийж өгч байгаамаа. Тэгээ яг Солонгосоос яг өөрсдөө яг дистрибьютор болж орж ирж байгаа Koretech гэдэг компани байгаа. Тийм, тэгээд ерөнхийдөө манайх бол яг олон улсын стандартын E0 гэдэг яг хүний эрүүл мэндэд маш сайн тийм хавтангуудыг яг Солонгос улсаас албан ёсны эрхтэйгээр оруулж ирж байгаа. Тэгээд ерөнхийдөө бас сүүлийн үед нөгөө хүмүүс олон газрууд одоо барилгажилт хийгээд тавилга хэрэг хийгдэж байгаа. Тэгээд энэ тавилга гэдэг маань өөр айгүй чухал юм бэлээ. Бид нар бас мэдэхгүй хавтан л бол хавтан гэж ойлгодог байсан чинь ерөнхийдөө бас айгүй сайн судалж, бас гэр орондоо байнгын тог тухтай байх учраас айгүй судалмаар юм байлээ. Та бүхэн манаас анхаараарай. Тэгээд манайх бас цагаан сарыг тохиолдуулаад, за, тэгээд шинээр бас компани нээсэн болохоор хамгийн зах зээлээс хамгийн доод үнээр бас борлуулалт хийж байгаа шүү. Өсвөр хугацаанд бас 6 сарын хугацаанд тэгээд тавилгаа хийлгүүл өшөө илүү discount, хөнгөлөлт авах боломжтой байгаа. Тийм, тэгээд ерөнхийдөө бас сүүлийн үед бас айгүй олон хүмүүс холбогдож байгаа нь байрандаа ороод одоо тавилга хийлгэсэн айлууд байгаа штэ. Тэгэхээр шинээр тавилга хийлгэнэ гэдэг бас бөөн зардал. Тэгэхээр нүүрийн солиод бас өөр өнгө стилийг оруулаад дахиад нэг одоо өмнө 5 жилийн өмнө хийлгэсэн айл бол одоо энэ жилийн трендийг дагаад ч юм уу те, бас зөвхөн нүүрийн гой ингээд зураг гаргуулаад солиулж байгаа бас тэр. Тэр бас зүгээр юм байна те. Одоо энийг ингээд солилоо гэх чинь л одоо энэ хэдэн нүүрийн солиол тавилгачин шинжлэгч чинь өөр өнгөтэй гоё болчин, тийм ээ. Тэгээд аханд энэ дээр бас нөгөө нухс мухс одоо тогтдог талаар нэг яриач. Аа, за, тийм, манайх болохоор яг Солонгос улсаас оруулж ирж байгаа энэ хавтан маань өөрөө ерөнхийдөө цавуулгын нягтаршил маш сайн 30% таа гэж ер нь бол сертификат бүх юм нь бол байгаа. А тэгээ энэ маань ялгаа нь юу вэ гэхээр одоо айлууд яг хэрэглээний явцад одоо нугаснууд одоо байнгын салж ундаг штэ, тий. Тэгээд хэд ингээл нэг эн чинь бид нар өдөр тутамдаа л ингээд оролдсон штэ. Тэгэхээр чинь нугас байнгын ажилд үүсээд энэ маань өөрөө сулраад унчдсан байна л да. За, тэгээ ерөнхийдөө манайхаар бас үйлчлүүлж байгаа хэрэглэгчид, айлын эзэгтэй нар, за, тэгээд яг тавилга угсарж байгаа компаниуд маань болохоор айгүй гоё хавтан байна гэд бас айгүй их талархаж байгаа. Тэгээд шөө илүү одоо яг хүмүүс маань бас яг гэртээ бүтээгдэхүүн болгоод ирэхээр бас өөрсдөө айгүй сайн мэдэрч ийлээ. Эрүүл мэндэд бас айгүй их нөлөөлнө шүү дээ, тийм ээ. Энэ маань өөрөө ингээд, за, хүмүүс бол яг тавилга хийдэг хүмүүс бол үнэртэй яг энийг ингэж хараад ерөөсөө шууд мэддэг. Вау, энэ бол гоё юм байна гэж шууд л тэгж хэлж илээ. Тэгээ бас их талархаж байгаа. Тэгээ Солонгос улсаас бас яг хүний эрүүл мэндэд бас чанартай яг стандартын хавтаа оруулж ирж байгаа. Манайх бас тэгээд та бүхэн манаас хүрэлцэн ирээрээ. Тэгээд айл өрхүүд манаас одоо хүн болгон гэрээ тавилга хийгээд бас гоё өнгө үзэмж оруулаад айл болгон цэцэл хийж байгаа ах. Тэгээд манай дээр бас олон төрлийн өнгүүд байгаа. Ирээд бас манахаар тавилга хийгээд өнгөө сонгох юм бол бас өнөөдрийн live ыг үзсэн хүмүүстээ бас 30% хөнгөлөлт өгөө. За, ямар гоё. За, 30% хөнгөлөлттэй ингээд цэвэр эко, тийм ээ. Солонгос юм хавтангаараа тавилга хийлгээрээ, дүүгээр ирж үйлчлүүлээрээ. Тэгээд ерөөсөө одоо хэмжээ загвараа өгчөд бол одоо тавилгыг хийгээд өгчих юм байна. Тий. Манайх ч гэсэн одоо энэ тавилганыхаа нүүрийг солиулъя гэж бодож байна. Манай хар ахгүй. Аа, зөв зөв. Тэгээ бас нэг цайвар мавар оруулаа гоё, тий. Тэгээд За, баярлалаа. Тэгээд ах нь энэ дээр утасны дугаар тавьчих. Тэгээд утасны дугаараар холбогдороо, энэ 100 айлд байдаг байршил хэлчих. Тэгээ манайхаа одоо яг хүн болгоны яг сайн мэдэх Зөгийн үүрний хоёр давхарт байгаа. А за, тэгээ 100 м яваад 9 хишиг төвийн 3 давхартаас. За, энэ юм байна шүү. 9 хишиг төв дотор 3 давхарт нь одоо ингэ байж байгаа юм, тийм ээ. За, ахын тэгээ дээр утасны дугаарыг тавьчих. Тэгээд манайхан тэгээд ийм чанартай гоё ийм хавтангаараа, тийм ээ, офистой болон гэр орондоо ингээ гоё ая тухтай байдлыг сонгоод, тийм ээ, хүний эрүүл мэндэд сайн энэ талыг бас ингээд анхаарад тавилга хийлгээрээ, захиалаарай. За, амжилт. За, баярлалаа. За. Дээрээ сайхан баярцгаарай. За, чамд бас тэр дөрөв хүүхэдтэй айлд бас ингээд тавилгын материал өгөөд, тийм ээ. Одоо энэ чи хин эндээ сэтгэлийн юм байхгүй юм дөө. Одоо чи ингээд сэтгэл гаргаад ахаа би ингэ чин гут би сэтгэл гаргаад бас нэг хэдэн хүнд хүргээд өгье, тийм ээ. Олон биш ч гэсэн бас нэг дүүгийн ажлыг дэмжиж байгаа. Чи миний ажлыг дэмжсэн. Тэгээд одоо нөгөө аягны хариу өдөртөө агтны хариу жилдээ гэд гоё үг шүү дээ. Тэг би эндээ тусдаа дэмтэй явъя. А, баярлалаа, хандаа амжилт. Баярлалаа. За.